Сайн бацхан уу та бүхний өдрийн амланг айлтгая. Өнөөдөр 6 сарын 4-ний пүрэв гараг. За Вашингтон ДС одоо нэг одоо өдөөс хойш 4 цаг 20 минут өнгөрч байна. За ингээд өнөөдөр одоо нэгэнт цаг оролцсон цаг баг байгаа учраас маш товчхон мэдээ хүргэе гэж бодлоо. За юу төрөнд Америкийн хэдэн улсад коронавирусын тахлын аюул одоо хэвээрээ байгаа. За өнөөдрийн байдлаар Америкийн хэдэн улсад коронавирусын тохиолдол 1,916,000 давсан байгаамаа. За харин коронавирус болноос насорсон хүмүүс шинэ тоо өнөөдрийн байдлаар 109,900 хүрсэн байгаа маа. За ингээд өнөөгийн байдлаар Америкийн нэгдсэн улс, Бразил, Оросын Албаны улс, Испани, Их Британь гэсэн 5 улс орн одоо дэлхийд коронавирусын хөлд хамгийн их өртсөн улс орнуудад тооцогдож байгаа маа. За ингээд өнөөдрийн хувьд олон нийтийн анхаарлын төвд байгаа 2 мэдээ байна. За нэгдүгээр нь яа гарахгүй цагдаагийн гар тамнасаа алдсан хар арьстай иргэн Джордж Флойд гэх хүний хэрэгтэй холбоотой өрнөж байгаа үйл явдлын талаар шинэ мэдээллийг хүргье. За ингээд үүний дараагаар одоо жижиг дунд бизнесүүд ашигтай нэгэн шинэ хувь батлагдсан тухай мэдээлэл тав хүндээ хүргье. За ингээд яг өнөөдөр одоогийн байдлаар талигач Джордж Флойдтэй гэр бүлийн хүрээнд салахаас гүйцэтгэх арга хэмжээ одоо Миннеаполис хотод болж байна. За ингээд энэ одоо талигачтай олон нийтийн одоо хүрээнд салахаас гүйцэтгэх ийм арга хэмжээ ирэх одоо Берн гарагт Норт Каролина мужилсаа зохион байгуулахаар төлөвлөж байгаа юм байна. За ингээд 5 сарын 25-нд одоо энэ хүн гудамжинд дамнасаа алдснаас хойш Америкийн одоо бүх хот тосход мужуудад эсэргүүцлийн тэмцэл хөдөлгөөн өнөөдрийг хүртэл үргэлжилжсээр байна. За ингээд үүнтэй холбоотой өнөөдөр гарч байгаа хоёр чухал мэдээлэл бол нэгдүгээр нь за энэ Джордж Флойд гэдэг хүний амнасаа алдсан шалтгааныг тодорхойлох шийдвэр дүгнэлт өрчин гарсан байгаамаа. За ингээд шүүх эмнэлгийн дүгнэлтэнд дурдсанаар энд нь одоо зүрхний суур өвчтөй байсан, мөн одоо даалт тэгсэх өвчтөй байсан, дээр нь энд нь одоо COVID-19-ийн халдвартай байсан гэдэг ийм дүгнэлт гарсан байна. За ингээд хэдий тийм боловч өвхөл төгссөн шууд шалтгаан нь гадны нөлөөтэй буюу цагдаагийн гар тамнасаа алдсан гэдэг дүгнэлтэнд төрж байгаа юм байна. За ингээд шүүх эмнэлгийн дүгнэлтэнд дурдсанаар талигач одоо цагдаагийн өвдгөн дор байх үедээ амьнасаа алдсан буюу зүрхэн зогссон гэдэг дүгнэлтэнд төрөт байгаа юм байна. За ингээд бид бүхэн мэдэж байгаа энэ хүү одоо хэргийг нүүлцэн хэрэгт сажиглагдаж байгаа цагдааг одоо хүү амьны хэрэгт албан ёсоор ял толгон одоо баримтлан саатуулад байгаа. За тэгвэл өнөөдөр өглөөний байдлаар хэргийн газарт байсан 3 цагдаагийн ажилтнанд албан ёсоор эрүүгийн хэрэгт одоо сэжиглэн баримтлан саатуулад байгаа юм аа. За эдгээр одоо хүмүүс нь Томас Лейн, Александр Кьюн, Тао гэдэг нэртэй ийм одоо 3 цагдаагийн албан агч байсан. За ингээд эдгээр хүмүүсийг одоо хүн амын хэрэгт хамтран одоо оролцсон гэдэг ийм үнслэлээр одоо сэжигтнээр татаж саатуулан хориод байгаа юм аа. Эдгээр хүмүүсийг өрд нь одоо ажиллаас нь халаад байсан боловч албан ёсоор эрүүгийн хэрэг гүйцэтгээгүй баримтлан саатуулаагүй гэсэн юм аа. За ингээд хэдийгээр олон нийтийн эсэргүүцлийн улмаас олон нийтээс үзүүлж байгаа дарамт шахалтын улмаас эдгээр цагдаагийн ажилтнуудыг одоо гинтээс сэжиглэн саатуулж байгаа боловч тухайн үед албан ёсоор гүйцэтгэж явсан цагдаагийн ажилтнуудыг одоо хэрэг татаж байцаах улмаар одоо ял тооцно гэдэг маань тийм ч одоо санаа зоргоор шийдэгдэхгүй. Золмаар одоо тун өрөхтэй эрхцүүлийн маргаан үүсч магадгүй гэдгийг мэржлийн хүмүүс дуунагтайгаар анхааруулж байгаа маа. За ингээд энэ хүү одоо 5 сарын 25 болсон энэ хэрэг явдлаас хойш өнөө хүртэл олон нийтийг хамарсан эсэргүүцлийн жагсаалт тэмцэл одоо Америкийн улсын бүх хот тосхон мужуудад үргэлжилж байгаа маа. За ингээд өнөөдөр болтойгоор цаг үеийн одоо чухал мэдээллүүдийн дараа чи мэдээгээр та бүхэндээ хүргэсээр байх болно. За ингээд дараагийн мэдээ Америкийн нэгдсэн улсад жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүст ашигтай нэгэн одоо хууль батлагдсан тухай мэдээ байгаамаа. За бид бүхний мэдээд байгаачлан одоо COVID-19 улмаас ажил олгоо алдсан жижиг дунд бизнесүүдийг дэмжих CARES Act-ийн хүрээнд бизнесүүдэд олгож байгаа PPP буюу Paycheck Protection Program гэдэг ийм одоо зээл байгаа. За ингээд энэ зээлийн хүрээнд авсан зарим одоо мөнгө хөрөнгийг одоо буцаан төлөхгүй байж болох ийм нөхцөлтэй хууль хэрэгжиж байгаа маа. За тэгвэл Америкийн нэгдсэн улсын хууль тогтоогчид энэхүү PPP зээлийн одоо хөнгөлөлтөнд хангалттай бус гэж үзэж
Улмаар Америкийн нэгдсэн улсын конгрессийн төлөвлөлтийн танхимаас энэхүү PPP зээлийн нөхцөлийг улам одоо сайжруулсан хувилбараар дахин шинэ хуулийн одоо төсөл боловсруулж улмаар батлаад байсан юм аа. За тэгвэл өнгөрсөн 7 хоногт төлөвлөлтийн танхимаас баталсан энэхүү Paycheck Protection Program Flexibility Act гэдэг хуулийг өнөөдөр Сенатын хуралдаанаас саналхтээгээр олонтны саналаар батлаад байгаа юм аа. За энэхүү одоо CARES Act-ийн хүрээнд PPP зээл одоо авсан жижиг дунд бизнесүүдэд хуулиар олгож байгаа нөхцөлийг илүү сайжруулсан, илүү уян хатан болгож өгсөн энэ шинэ хууль Конгрессээс батлагдаж одоо ерөнхийлөгч Дональд Трампын ширээн дээр очиод байна. За ингээд энэ Конгрессийн батлсан хуулийг одоо ерөнхийлөгч гарын үүсэг зөвд баталгаажуулснаар хүчин төгөлдөр хэрэгжиж эхлэх юм аа. За шинэ хуулийн нөхцөлийг одоо маш товчхон тоомж ярих юм бол өмнө нь энэ хууль батлагдхаас өмнө PPP зээлийн хүрээнд авсан хөрөнгийг одоо буцаан төлөхгүй тулд 8-7 хоногийн дотор тогтоосон зорилтын дагуу зарцуулсан баг. Улмаар зээлийн одоо нийт хөрөнгийг 75% гэсэн одоо харьцаагаар зарцуулах буюу 75% одоо цалингийн цэстэй холбоотой гарах зардлыг санхүүжүүлэх. А бусад зүйл зарцуулж байгаа хөрөнгө нь одоо 25%-аас хэтрэхгүй байх гэсэн ийм нөхцөлтэй байсан юм а. За тэгвэл шинэ хуулиар одоо энэхүү хугацааг одоо урьдчилан өгж байна. За тухайлх юм бол 8-7 хоногт хөрөнгө зарцуулах ёстой байсан бол энэ хугацааг одоо 24-7 хоног болгож урьдчилан өглөө. За 70-25 гэсэн харьцааг 60-40 гэсэн харьцаагаар бас өөрчилж өгч байгаа юм аа. За ингэснээр цалингийн цэсийн зардал 60 хүртэлх хувийг зарцуулах, улмаа одоо бусад зардлуудыг санхүүжүүлэхэд 40 хүртэлх хувийг зарцуулах ийм боломжийг одоо олгож байгаа юм аа. За ингээд та зээлийн эргэн төлөлт болон бусад нөхцөлүүдийн талаар одоо мэдлийн хүмүүсээс холбогдож зөвлөгөө авах шаардлагатай юм аа. За ингээд энэ зарчмад утгад яг өнөөдрийн байдлаар Калифорни мужид ойр хэрийн түмэр дэгдээд байна. За Калифорни мужийн зарим хэсэгт цагаараа маш бөхчим халуун болж байгаа юм хэвээр байгаа юм аа. За ингээд өчигдөр мөн Калифорни мужийн Сэрлес Хөндө гэдэг одоо бүсэд 5.5 баалын хүчтэй газар хөдлөлт болсон гэдгийг Америкийн нэгдсэн улсын геолог тандал судалгааны төвөөс албан ёсоор мэдээлсэн байгаа юм аа. За ингээд яг одоогийн байдлаар энэ хүү газар хөдлөлтийн улмаас ямар нэгэн гохрол учрсан тухай мэдээ байхгүй байгаа юм аа. За ингээд манай төгөлдөр ТВ-с сувгийг одоо дэмжиж санхүүгийн хувьд спонсорлж байгаа гишүүдийн тоо олширсаар байгаа юм аа. За өнөөдрийн мэдээг ивэнт тэтгэж байгаа гишүүд бол Тунгаа Баст, Тунглаг Чин, Түмэн Цэцэг, Дүрэн Жаргал, Сайн Туяа, Мишиг Дурж, Сарын Чимэг, Мишиг Тогтох. За ингээд та бүхэндээ нийт үзэгчдийн өмнөөс баярлан талархсанаа илэрхийлье. Та бүхний шууд дэмжлэгтэйгээр манай өндөр төвтний мэдээ Монгол төмөндөө хүрдэг юм аа. За ингээд өнөөдрийн товч мэдээнд анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин уулзах хүртэл түр баярлалаа.